Орой минь төргийн үзэгчтэй та бүгдэд агуу их ялтын баяр минь төргийа. Өнөөдрийн энгийн яриа нэвтрүүлгийн зочноор Ахмад Дайчин, соёлын гоё зөвлөлтөн төв хааны доктор профессор Эрэнцэнгийн Лувсан Болдонгоо оролцож байна. Орой минь төргийн танд ялтын баяр минь төргийа танд юу вэ? За. Та бүхэнд баяр минь төргий. За баярлалаа. Бидтрийг багт бол 5 сарын 9-ний өдөр гэдэг юм уу? 5 сарын 1-ний өдөр бол 11 сарын 7-ны өдөрч гэдэг юм. Энэ үеүүд бол их тэмдэглэлт үйл явдлуудын нэг байсан. Түүний дотор өнөөдөр 5 сарын 9-ний өдөр гэдэг бол тухайн үе зөвлөлтийн одоо улаан айрам фашист Германыг ялсан 2-р дайнд гэж ийм өдөр байлаа. Таны хувьд энэ өдөр ямар өдөр вэ гэж асууя даа Лувсан Болдонгоо. За чанга ярих болохгүй шүү. За би. За яг давтаад яг байж. За өнөөдөр одоо Ассистент Германыг ялсны 71-р жилийн баярын өдөр болж байна. За энэ өдөр бол одоо дэлхийд их нараа одоо тэмдэглэдэг чухал өдөр. Учирны хөвгтөө зэрэг энд одоо Адлан сая хүний амь насыг өөрөөр хэлбэл 80 сая хүний амь насыг бүрдлэгсэн жаргараа орон оролцсон тийм одоо том дайны ялалтыг одоо төгсгөж боолууж авсан учир дээрээс энэ өдрийг бол одоо их ялалтын өдөр гэж ингэж үздэгээ. За найруулагчаа бас бидтрийн бэлдсэн зургуудыг бидтрийн яриан дундар өгөөж явуулж байвал зүгээр байна аа үзэгчдээ. Эх орны дайнтай холбоотой өнөөдрийн 5 сарын 9-ний өдрийн ялтын баяртай холбоотой бэлдсэн зургнуудаа өгч чагараа гэж хэлмээр байна найруулагчаа. Энэ чихэн дөрхөн дээр. Тэгэхээр яриа дуугаанаа. Лосон Болдонгоо та нас өдөр одоо 93 хүрч ийн гэсэн. За 90 гараад явж байна. Аль аймгийн хүн бэ? Хаанахын хүн бэ та? Би Скватор аймгийн Онгол сумын хоон. Оо за. Өөрөөр хэлбэл одоо Дарингийн харьяад. Хуучнаар Цэцэн хааны хүн байна шүү дээ. Хуучнаар Цэцэн хааны хүн байна. За одоо Цэцэн хаанд чадах марлгүй матер юм манжин эцний сүргийн гошуу гэж сүрэг гэж явж байсан. Сүрэгчин гэж явж байсан. Тэр хөдмөн яг уу артын суулын дараагаар бол Цэцэн хаймаг нэгдсэн юм. Тэгээ урд нь бол бие даасан. Тэм өвөр монгол чамаагүй халах монгол чамаагүй тийм бие даасан нэгж байсан. Та бүтэр нэвтрүүлгээ өмнө бас нэг 5 минут уулзаад ярьж байхад та 45 оны чөлөөлөгтэйнд гар бие оролцож явсан байна. 45. Тэгэхээр 45 оны чөлөөлөгтэй гэдэг бол үнэхээр монголчуудын хувьд ямар хэрэгтэй дайн байсан юм бэ гэдэг одоогийн залуучууд бол сайн мэдхгүй. Тийм ээ 45 онд өдөр 39 онд бид бол Орос зөвлөлтийн тусламжтай японочдын хөөгд гаргацсан байсан. А 45 оны дайн ямар хэрэгтэй байсан юм бэ гэдгийг та нэг одоогийн залуучуудаа бас нэг товч тайлбарлаж өгөхгүй юу? За 45 оны дайн бэл Монгол одоо ихэхэн чухал үйл явдалтай холбогдох дайн юм аа. Учир нь хэм бол Олон жил одоо 1930-аад оноос үүдэл Японы аюул бол одоо Монголын хилээс гаруй үргэлж одоо давталж замдгийлж байсан тийм хүнд үе нэгэд. Хоёрдугаар тэр аюулыг бол өөрөөсөө холдуулсан. Хамгийн гол үр дүн нэх юм бол энэ данд оролцсон ачаарал Монгол улс одоо өрөнгөн тусгаар дагтна гэдэг дэлхийн гүчрэх улс орнуудаар зөвшөөрүүлсэн. За эрин дээр бол одоо Юуны өмнө тэр нэг яхад 45 оны 2 сарын яалтын хэлтэр орж байгаа юм. Энд бол одоо Сталин зөвлөлтийн талаас, Америкийн талаас Урзвельт, Английн талаас Черчилль ийм 3 хүн орж байгаа. За эдгээр 3 хүн бол одоо энэ номон дээр зориуд энэ зургийг гаргасан байгаа. Энэ 3 хүний одоо хэлтэр ярил Монгол одоо тусгаар тагтанд олох асуудлыг бол хэлэлцэж зөвшөөрсөн. А гэсэн мэт л гэтэл бол зөвшөөрөхгүй байсан. А 45 онд тайныг ялалтаа дуусны дараагаар гэтэлийн тал бол ихээхэн маргааны дунд одоо сая одоо нийтийн санд ороож
Сүүлийн 26 жилд Монголд арчил хөгжиж байна. За энэ хугацаанд бол Монголын улсын хувьд одоо зөвлөлтийн гэдэг юм уу Оросуудын тэр байгуулсан гавьяаг бол ер нь аль болохоор үгүйсгэх, багасгах Сталин бол ер нь монголчуудыг бараг алж байсан хүн л гэдэг ийм юм яриад байгаа. Гэтэл түрүүний таны хэлжсэн тэр Ялтын гэрээгээр бол Сталин бол одоо Черчилд Англи ерөнхий сайд, Америк ерөнхийлөгч Рузвельтэд бол хэлжсэн байсан. Хэрэв танах одоо Монгол улсын тусгаар тогтнолыг тоона хоёр орон хүлээн зөвшөөрөх юм бол бид нар дайнд дуусны дараа одоо 2-3 сарын дотор Япон дайн зарлж болох юма гэж хүртэл нөгөө хоёр улсад бол Сталин бол шахалт өгч ийсэн. Нэрээгүй. Дараа нь одоо Хятадын гадаад явдлын яамны сайд одоо Москвад ирчээд 45 оны дайны дараа Сталинтай уулзж явах үед бол Сталин бол Чаусонгоо хүлээж авсан байдаг шүү дээ. Маш өндөр хэмжээнд төрийн дэргүүний хувьд хүлээж аваад бас нэг бодлогоор. Тэгээд тэр үед бол нөгөө Хятадын гадаад явдлын яамны сайд бол ер нь Сталинд хэлсэн байдаг тийм ээ. Бид одоо энэ Монголыг нэг өөр дөрөө аваад том өөр Монголтой нэгтгэхэд том нэгдсэн юм автономт байгуулъя гэж. Гэтэл бол Сталин бол үнийг хүлээн зөвшөөрөөгүй гэдэг. Та энэ талаар ярих уу? Яриаггүй өрөнч хэлдэг зөв. Тэр таны номонд чинь бас байлаа. Энэ номон дотор ч бичсэн байгаа. Тэр хамгийн гол нь бол одоо тэр Ялтын хэлтэрийн чад нэг болтол нь бол Монголыг одоо тусгаар төлөв хүлээн зөвшөөрөл одоо юм да Японы эсрэг дайнд зөвлөлтийн тал орой гэдгийг Сталин хэлсэн байгаа шүү дээ. Тэр улс сан тавихтаа бол хоёр том ерөнхийлөгч одоо том орны трибунаар юу гэж хэлсэн гээлэр одоо ингээд шууд Германыг зөгчхөөд Европын асуудыг одоо тэр чинь өөрснөө өгөх авах юм одоо чи их юм болсон шүү дээ. Тэгсэн. Гарын талын одоо Герман эцэссэн нутаг дээрээ зогсоно гэж хоёр дугаар урванд нээггүй гэж чинэн жил ярьж ярьж арай гэж одоо Германы нутагт ороод явчихтаа тэр сандар нээе гэж нээчгээд одоо тэгээд энэ нээсэн мэхэн дараагаар энэ дайны дараагаар яах гэж байгаа юм гэдгийг ярихтаа тэгээд улсынхаа асуудыг одоо газар нутгийн асуудал элтэй юм одоо ингэж өмчөрөнгөө шуу ухааны Европыг ийм хэмжээний юм ярьчихад тэрний нэг болзол нь бол Монголын тусгаар тавилтлыг зөвшөөрвөл одоо бид Японд тайн зарлаа гэж. Та нар одоо энэ чинь одоо болохоор бол энэ чинь гаж уруугаа тайлрлаад одоо Америкийн болоод босод орны одоо зарим одоо эрдэмтэд бол их янз бүрээр үзэж байна шүү дээ. Японд одоо атомын бомба Нагаса Хиросима гэдэг хоёр хоттар хайсан тэрнээс болоод Японыг болгож авсан гэж. Тэр чинь тийм биш. Яагаад гэвэл тэрв тэгээд болгож авдаг юм бол 41 оноос сүүлээ 45 оны хүртэл Японч нь одоо Америкийн далайд байгаа нунхан далайн орчны чинь бүгдээ тэр байх ба тэр орчны чинь одоогийн байгаа арлын бүх усууд чинь бүгдээ нэзэлчгээд хятадаа нэзэлчгээд байж байгаа чинь ар байхгүй тэр нэг хэрэглэхгүй яасан. 42 онд нэг сувдан эргүү Перл Харборт бол Япончууд Америкийг муда болгосон шүү дээ. Тий, яриагүй. Америкууд нь Япончуудыг биш тий. За тэгэхээр одоо энэ метр ингээд одоо газар нутгаан одоо дийлэхгүй байж байгаа Чингиснийг зөвлөлтийн ачаар танайх оржил гэж өөрөө гуйж гэж оруулцгаад Ялт байгуулсныхан дараагаар нэгэн хэдэн 50-60 жил болохтой зэрэг чинь гоо ерөөсөө Оросоос бид илүү байсан шүү гэж Америкийг тийм ирэхгүй л хүнд өрлөлтөнд байхгүй л дээ. За үзэгчтэй тэгэхээр шууд нэвтрүүлгээр дооруугаа 95.1 85.59 гэдэг утсаар манай Ахмад Дайчин Төв хааны доктор профессор төрийн соёрхолт Лусан Болдонгоогаас соёлын баяр зөвлөлтөнд Лусан Болдонгоогаас асуух зүйлээ асууж болноо. Тэгэхээр өнөөдөр Ялалтын баярын өдрөө
бас сүүлийн үед бол ялангуяа энэ хоёрдугаар фронт нэгдсэний ач холбогдлыг их өндөрөөр үнэлдэг маягтай ярьдаг болсон. Ерөөсөө Америкууд л одоо хоёрдугаар фронтыг холбоотнууд нээсний үр дүндэл одоо германчуудыг буцчихсан юм аа. Тэгээгүйл одоо орсууд дийлэхгүй байж гэж өгн бодит байдал бол тис өөр байсан. Та ядлаар гэж хэвгүй юу? Залуучууд. Тэгэхээр бол Бельгийн хоёрдугаар лайнд ч нэ одоо хамгийн хүнд гүчрийг өөрсөн олсон нь бол зөвлөлтийн ард түмэн, зөвлөлтийн улаан арим. Тэр одоо 27 сая гараа хүн одоо хамгийн сүүлийн мэдээгээр одоо 27 сая гараа хүн байвал одоо аллаа шүү дээ энэ айны юунаас болоод бол. Аа. Мэгдэг бард. Хоёрдугаарт бол одоо энэ дайнд ч нь бол одоо Монголын таалаа дайны чиглэлээс өгсүүлээд одоо маргааш хасан нөхцөлөд одоо ерөөсөө энэ дайнд ч нь одоо байга болцоогоор гүчин чадараа одоо дайчиж оролцоно гэдгийг яваад одоо хэлж бүхэл цагаар туслаа өөрөөр хэлбэл одоо хамсгал Монгол гэдэг танкын цува баргаад одоо 53 танктай За тийм. Нисхэн гоцны эскадрил байгууллаа. Тийм. Одоо 500 гараа морь 500 мянга гаруй морь. 500 гараа 489 мянган морь нь өөрөө юу байдгийм. Хотдож авсан байдгийг. Аа. 38 мянган морь нь бол одоо сайн дараа бэлгэлсэн байдгийн. Аа. Тэр бэлгэлийн үед ч нада би өөрөө Монгол суманд одоо эвлүүрийн дараа жинхэнэ одоо энэ ахуйтай нондоч анаа нэ өчр байдгийг тань удах гэж одоо зүтгэж явлаа шүү дээ. Аа энэ сая гарчээ дээ энэ зургийн дээр нөгөө ховсголт Монгол танкийн баригад гэдэг гарчээ. За энэ болохоор Архангай аймгаас бэлгэлсэн гэдэг одоо тэр үед бол монголчууд бол ер нь тэгээд бид бол үнэхээр чадлаараа л одоо зөвлөлтийн ард түмэн тусаж ирсэн. Тэгэлгүй яах вэ? Одоо өөрөөр хэлбэл одоо 100 мянган Америк доллар. Аа. 400 сая гараа Монгол төгрөгийн хөрөнгө одоо за зарим нь 6 гэж байгаа, зарим нь 8 удаагийн одоо тийм цуваагаар эшлонор болоод явсан байгаа юм л да. За тэгээд тэрэнд бол одоо Франтон Вэлэ Кургт өхөжлж байгаа одоо хамгийн тэргүүний малчин нам төрийн удирдагч одоо ийм усад одоо явж ирсэн байна шүү дээ. Өөрөөр хэлбэл одоо тэр танк нутчин дээрээ одоо байгууллагууд тэр хөрөнгө цуглуулахад идэвхтэй оролцсон бүх аймагуудын нэр намын төвроны засгийн газрын Монголын залуучуудын Монголын хөсгөл дайрмын хилчдийн аюулгүй хамгаалах байгууллагын сэхэтнүүдийн энэ төрлийн тийм танкнууд явж ирсэн байна шүү дээ. Тэгээд одоо Москвагийн дарагдаас бэлдин хүртэл явсан. Морьч өрцгөө тэрнтэй хамт яваад л одоо мөн бэлдин хүртэл танктай дуузаад бодлоо одоо чөлөөсөн гэж одоо Пелеев генерал битсэн байгаа. Тэгсэн. Та одоо чөлөөлөх дайнд уу Монголчууд одоо 45 оны 10-нд Монгол улс эхлээд 8 сарын 9-нд зөвлөлт хобот улс дайны дараа 5 сарын 9-нд Ялтын ялсны дараа 3 сарын дараа Японд дайн зарласан. Маргааш өдөр нь 8 сарын 10-ны өдөр монголчууд бас дайн зарласан Япон тийм ээ. Тэгээд юуруу зүүн хилээс даваад одоо Японд дайн зарлаад дайраад орсон. Тухайн үед бол би энэ таны намнаас авлаа да Монголын одоо тэгэхээр халах голын дайнд бол Монголын нэг 1000 орчим цэрэг эрс амнасаа алдсан байдаг. Зөвлөлтийн 24,000 улаан армийн дайчтай амнасаа алдсан байдаг юм байна. За дараа нь чөлөөлөх дайнд одоо монголчууд ингээд яг та чухам ямар үр гүйцэтгэж юунд явж яв, ямар ангид явсан, юу бай хийж яв та. За чөлөөлөх дайнд бол би Монголын ард хувьсгалт цэргийн 8 дугаар мартивэн 23 дугаар мартороны 4 дугаар суманд эвлүүрийн дарга тушаалтаагаар орсон хөө. Эвлүүрийн дарга гэдэг маань нэг улс төрийн удирдахчил гэсэн үг. За тий улс төрийн ажилд нь тэр чинь тэр дараа дээр чинь одоо тэр улс төрийн ажилын сумгийн ханын сонь эрхлэгч хуулагч одоо төхрийн шүүх одоо бүх юмнууд л байна. За нэг хүн уцтай байна би нэг уцаа батхая. Бано. Бано.
байна уу? Байна уу? Ой энэ тасарчлаа. За үзэгчдээ шууд утсаар холбогдвол утсаараа бидэнтэй яриарай. За энэ дахиад залгаад байна. Байна уу? А таныг сонсож байна. Та жоохон чанга ярихгүй юу? За баярлаа. Танд ялтын баярын мэнд төргий гинэ. Ямар хөө юм бэ? За та өнөөдөр ялтын баярын маш их хэрэг өгч. За. Лаптик сосч үйтэн. Харуулчих ялтын бай. Айгу тахын баяр болсон. Ямар баяр юм бэ? За танаас манай зочин асууж ийн хэн гэдэггүй хаанаас залгаж байна гэж манай зочин маань асууж ийн. Би Баянгол дүүргийн 7-р хорооноос ярьж байна. Баянгол дүүргийн 7-р хорооноос ярьж байна гинэ. Баярлалаа танд. Амжилт хүсье. Баярмын дүүргийн. Танд урт удаа наслаарай гэж. За баярлалаа. За баярлалаа баярмын дүүргийн танд. Байна аргатай. Санд баярлалаа. Сайхан сайхан зочин өрөөлөлт сайхан нэвтрүүлгийг хийж За баярлалаа танд. За баярлалаа. Уран сонсоод амар байна. Хугацаа баг. Одоо бидний хугацаа дуусахад нэг 30 минутын хугацаа үлдсэн байна. Тэгэхээр үзэгчдээ би дахиад өнөөдрийнхөө зочинг танилцуулъя. ЭЛСН сувгаар өдөр бүр 7 хоногийн 7 өдөр 18 цаг 30 минутаас 19 цаг 30 минутын хооронд шууд явагддаг энгийн яриа нэвтрүүлгийн өнөөдрийн зочноор буюу агуу их Ялтын байрын 5 сарын 9-ний өдрийн баярын өдрийн зочноор Ахмад Дайчин, Дэд Турандаа, Түүхэн ухааны доктор, профессор за энд маш олон хэрэг зүйл байгаа соёлын авиац үтгэлтэн Москва төвтэй мэдээлэл судалгааны академийн гишүүн нэгдсэн үндэсний байгууллагад зөвлөх хэрэгтэй Эрэнцэнгийн Лувсан Балдангаагаа буураа орж ийн одоо энэ жил 93 дахь насаа зоглож байгаа юм буураа орж ийн аа тэгэхээр танаас дараагийн нэг асуулт асууя аа за хүмүүс одоо стайлныг манай Монголд янз бүрээр ярьдаг л да зарим хүмүүс хэлдэг одоо тэр 37 оны Хилмигдүүлэлтийг тэр Сталин зохион байгуулсан, Чоулсон зохион байгуулсан гэж зүгээр би хувь хүний хувьд бол энэ л тухайн үед бидний төлсөн тэр төлөөшл байсан. Тэрнийхээ үр дүнд өнөөдөр бид та бүхэн ямар ч хэлсэн хятаар ирээгүй, орсоор ирээгүй, монгол хэлээр яриад монгол цэргийн дүрм товчтойгоо сууж ийн гэж бодож байна. Энэ зөв үү? Яриагүй. Тэгэхдээ одоо энэ бол зүгээр дөрн нэг эсвэл үсэг Ирээд үтүүлээд үзээ гэсэн тийм зорилгоор явсаа тэл биш л дээ. Зарим нь тайлбарлах тавал одоо Монголыг эзэлэх гэж л одоо зөвлөлтийн талаас зохиосон арга хэмжээ шиг ингэж ярьж байгаа юм. Тэр чараа юу юм? Миний хувийн бодлоо өөр. За. Би бол одоо энийг юу гэж үстэй зэрэг тэр шашинтай холбоотой одоо Стадын бол асуудалтайс энийг л манайхыг сүртэй сүржин бүчруу жирдгийн байгаа юм. Энд энэ одоо тэр жашна устаг гэсэн гээд. Тэр ямар учиртай мэгтэй зэрэг 31 онд ч нь одоо лам нар наар өрөнгөө гээд баруун захуу махан гэдэг байна. Баруун хэдэн ангийн чинь бүх лам нар одоо босдог гаргаад шарын цэрэг гэдэг тусгай цэрэг байгуулчаад төвтэй далбатай ингээд одоо горшоо бодлоо сургуулиуд чинь дээрмдээ сүйт хийлээ штэ. Тэгсэн. Уу тэгэхээр одоо тэрний чинь одоо за яах вэ тэгжэлвэ гэж одоо хэн ч бодохгүй. Эндээс чинь одоо зэвсэг төвчөө явуулж байгаа одоо дарсан шүү дээ тэрний чинь. Тэгсэн. Тэгэхээр одоо Сталин чинь дараагаар Монгол өдөр төлөөд уулзахдаа манайхд одоо юу шарын төр тогтох гэж байна уу улааны төр тогтох гэж байна уу гэж асуусан гэдэг нь буруу гэж хэлгээ арга байхгүй байгаа юм. Тэгэхээр одоо тэр ламнартайгаа тэмцэхэн таанар жохол гэдэг санааг бол хэлэхэд тэр хүний буруу гэж одоо хэн ч болсон одоо та бид нар ч юм уусгаад аваач асуух за тэр ламнар зүгээр зүгээр тэгээд бүтгэн зүгээр хэлэхгүй шүү дээ. Тэгээд тэр ламнартайгаа тэмцэхэн жохол гэлээгээд тэрнийг устдаг гэсэн гэдэг ингээд дайраад байдаг. За. Яг тэр ламнар ч өөрсөө бол одоо тэгээд ёс журмаас гадуур Чашныга яс чармаа дэгээс гадуур ийм үйлдэлгээд байхад дээрэс нь ямар хэрэг гарсан мэгтэй зэрэг ахчарын хөвсгөлөөс зугатаад нэг гэсэг бариатууд бол манжуур орж ирсэн. Тэр манжуур орж ирсэн яагаад гэсэн мэгтэй зэрэг юун дээр чинь бариатынууд дээр чинь
Орсын цагаан хааны үеийн одоо том малтай малын бред малчатаар эзэмшүүлдэг том хөрөнгөтэй ус уусан байхгүй юу? За. Тэд нэр одоо окторийн үсгэл гарлаа гэхдээ зэрэг зугадаад манжуур орохтой зэрэг манжуурын манаар асууд тавьсан байдгийг үгүй та нар одоо манай нутаг дэвсгэр баг байна энэ усуудаа натаж аваач нэг ястан үндэстэн байна гэхдээ тэд нар нааша өргөдөл юм явуулахтай зэрэг тэр энэ манай тал царим дарж байгаа ерөнхий сайд байсан. За. Одоо хоёр гурван удаа цан тавхилаар нь одоо арга байхгүй давч нааша авсан байдгийн байлээ. За. За тэгээ дараагаар нь бол тэд нар ч ирчгээд зүгээр байгаагүй нөө хайрын даваач чэн малынхаа ноос түүхэд юмнуудаан тушаахга цааш ачхтаа бол монголын хил дээр байгаа тэр ямар хэмжээний цэрэг зэвсэг ямар усууд байна уу яаж хамгаалж байна бүгдийг мэдж байдаг. Тэр ч одоо ил тийм тагнуулын хөрөг үтгэсэн байхгүй. Тэгэхээр энийг нааш нь датъя. Энийг одоо датъя гэдгийг бол одоо дахин дахин нааш нь бүм цэндгаа бол энэ усыг татаж аваач гэдэг шаардлага дэсэн архивын баримт нь байна. Тэгэхээр энийг бол арга байхгүй авчраад дорн тангийн цагаа бол сумын байгаа бүрээд очих нь бол одоо тэр юуны гэсэг тэр явж байгаа тэр. За энэ метр ингээд яриад байх юм бол энэ том яриа үсэн. За би гэж очио авчих. Гэт одоо гарсан үйлдэлийн кэн үнцгийг хэлий. За. За таныг сонсож байгаа та шууд утсаар холбогдлоо. Ану та жоон чанга ирэхгүй та шууд утсаар холбогдлоо. Ану За нэг зочин танд бас урт удаа наслахыг өрөөж ийн тэгээд нэг гурван асуулт тавилаа. За нэгдүгээрхийн та нэг торч үгээр хариулчих зүгээр. Нэгдүгээр ингэж асуулаа. Дэлхийн 2 дугаар дайн бол энэ Монголд эхлээд баг Монголоор дууссан юм биш үү гэн. 39 онд Монголд одоо зөв. Тэр үл зөв гэж ойлгох юм. Тэр зөв. Дараагийн нэг зүйл асуулаа. Тэр 37 оны хилмигдүүлэлтгээд байдгаа. Үүнээс гадна нэг том хилмигдүүлэлт болсон бол жинхэнэ хилмигдүүлч юу байсан бэ гэвэл тэр зан уазар манжиддагаар ороод галдан мошготой нийлэхгүйгээд үүнээс болж одоо ингээд монголчууд хоёр хуваагдаад 150 мянган хүний амь нас өргөцсөн энэ талаар таныг одоо ярьж өгөөч гэж байна. Тэгвэл таны санал юу гэж байна аа гэж асууж байна. Энэ тэр нэгдүгээр асуудаг үү таньтай сандлыг ба яриагүй 39 оны дайн бол 2 дугаар дайны эхлэл гэж одоо манайхан бол үзэж байгаа юм зүгээр дэлхийн дахин дур тэгээд бичээд байгаа юм бол байгаа л байна. Зүгээр юуны энэ дайны төгсгөл бас таны хэлдгээр манай нутгадаа төгссөн гэдэг нь үнэ манай нутгаар дамжиж байж л одоо энэ Японыг цавхлаа шүү дээ. Өөрөөр хэлбэл яг хурлын юуны арлас дурмтын чиглэлээр зөвлөлийн зэрэг далайгаар бүсэлж орсон бас нь хураа замынх нь бол дандаа Монголын нутгаар болсон. Энэ самдаг байна. За хэний талаараа бол зан уазар зан уазар галт галт зан уазар манжиддагаар орсноос гэгэнтний талаар бол одоо би ер нь нэг их шүтэдгүй хүн шүү үнэнээ ярихад яг л тэр хүн ч одоо ерөөсөө Монголын шашны талыг төлөөлөөд Долмуур хотод одоо 500 гараа
Чингисийн одоо улам жилийн ной төшмөдөд угсаа тайж нар очиад гараа өсгөл ургаад арчин зурсчихсан хүн нэ гэдэг. За тэр зурсан ч одоо ингээд одоо бууж өгсөн болж байна шүү дээ. Манжид. Энэ үл аюултай. Хоёр дугаар дотор би өөрөө үтсэн долнор утгыг чөлөөлгөө явахад бол наадхны чинь бариулсан юуны ламын сүм гэдэг. Юуны долнор утгын хоёр талд хамгийн одоо энэ талаас манай талаас хамгийн захад одоо байж байгаасан улаан хүрээтэй тийм гашаатай том сүм байсан. Тэр сүм бол зүгээр хоосон сүм биш. Монголын нутаг дээрээс бол одоо лам нарыг аваад тэнд сургадаг тэр зардлын бол Монголын бүхөө аймаг төлдөг юм архивын баримт бол надад одоо хангалттай байна. Эний тухай ярих юм бол өнөөдөр энэ цагт багтахгүй. За. За ийм их юм. Таны энэ ингээд медалиудын нэг наа хар идэй. Энэ одоо ямар ямар за би нэг энэ за энд ямар ч байсан хөдөлмөрийн гавьяаны улаан тав гэдэг нь. За энэ олон юм байна. Соёлын нөгөө энэ өгдөг л гавьяа цөтгэлтнийх энэ байж гэн. За тэгээд хоёр дээд сургуульчтай юм уу? Энэ за стайлын зургтай нэг одон байна уу? Энэ одоо ямар ямар одон гол байна. За халахгүй энэ 40 жилийн гоо бит ялб бай 45 оны. Энэ оршин одон мэдээлэл бол ямар учиртай? Яг одоо энэ их орны дайны 1-р зэргийн одон гэдэг нь энэ дээр гэнэ. 2-р зэргийн одон гэдэг нь дараахан тэр цагаан суурь тань. Энэ хоёр байна тийм ээ. За энэ хоёр одон бол одоо 45 оны төлөөлөх дайнд би Монгол зөвлөлтийн ангинуудын одоо толгой ангид үүрэг гүйцэтгсэн манай Дэвиз Дэвизийн дотор 22 дугаар хороо гэж Улсын Баатар дугар жавын удирдсан хороо толгой ангид одоо Магна ангид нь явсан. За тэрний тагнуулын үүргийг урд талд нь тагнуулын үүргээ дайн эрхээс дуустал би явж гүйцэтгсэн юм аа. Тэгэхээр бол би ер нь өрөөгийн тухайг их магтаад яриад байхыг цоолын дургуй хүн яагаад гэвэл миний үйл явдлыг би ярих хүчтэй ярих хэстэй усууд нь жишээлбэл одоо фронт удирдж байсан Филиев генералын Кавантуу найрын сүнсүн гэж гэдэг нам байж байгаа. Тэр жичгэн хүрэн нам байдаг. Тэр намын дотор миний нэрийг тэр гүйцэтгсэн үүргэн тэр тодорхой бичсэн байдаг юм. Тэр ягаад өгтөө тэр дайны явц одоо би бас нэг одоо Японыг болооч авч хөрж байсан нэгдэг бол одоо юуны 2-3-аараа явж байсан юмнуудыг бол барьж авчихсан. Тэг чи ганцаараа явахгүй шүү дээ дагнуулж байгаа нь 3 уул яваан дэгтэн намайг дагаж явж байгаа юм бол нэг нь холбоочон. Нэг нь бол одоо надад дуустах ёстой хүн. Тэгэхээр тэр хоёр бол дайг солигдоод намайг бол солихгүй. Таг нь утгач байгаа юм. Гэхдээ та ер нь дайны үед хэдэн одоо тэр үед чинь самурай гэдэг байлаа шүү дээ. Японы самурай. Хэдэн самурыг цааш нь харуулсан бэ? Тэр тоо байгаа юу? Би тэр үед бол өөрөө бол тэдэнтэй хорооны дараа нь тушаа даруул байсан ихлэ чамайг уудахгүй гэж битгий бодоорой гэсэн юм шиг төгсөн байсан. Тэргийн хүн тушаалаар байдаг учраас тэрийг вирусаа ягаад гэвэл би буудчих юм бол эргүүлээд надтай байхын бодолцсан болон тэгээ хоёр урхуу хүнийг буцаахуулах гэдэг дараг бодсон юм байлгүй. Тэгээд би үл яа нөгөө хамгийн нэг дэх тухай нь одоо ангийн Улаанбаатарт байх хэд бол би ч одоо төв ангийн дэнд заавал одоо хоол явж байна шүү дээ морьтой. Тэгээ яа нөхдөд тэр цанд байгаа цаад газруудыг дурандаад одоо айсны байрлал хаа байна уу хөдөлгөө бүтгэн жоо юм байна уу юу ийш тийш маш оноо явж байна уу юу зэвсгэл юу байна уу сургууль хийж байна уу тэр тэрнийг бол одоо хүч очиж бүгд мэдээлэл эргээд нааш нүнээр мэдэрдэг ийм үүргтэй хүн. Ингээд явж явахтай бол яг одоо тэр захрын хэлсэн цөлд одоо таарчсан хоёр ч удаа нэг ганц хоёроор байсан Японыг бүлэг барьж авсан юм. Хамгийн гол нь бол тэр нэлээд цаана хянганы нуруунд одоо нэг хар үүрээр тэр ч одоо мэдчихнэ шөндөө ер нь 30 минут бол дөхгүй нүгөөс өдөр шөнөгөө явдаг юм шүү дээ. Тэр чинь тэгэж амар нь өрөн гэж байхгүй. Нэг үүрээр явж байсан харанхуй гарших уу гэгээ дөнгөж орж байсан. Тэр тосхны сахад нэг их царгийн ангийн байдал амтш байхгүй дөрвөн болон дээр шавар юутай цонхтой сугарах шөмнүүд усчихсан манана байрууд нь харагдаж байна л да. Тэр өн дөхөд очихдоо юу юугүй. Уусуудаа нэг тарын юу
ухсан нөхөр уул руу гүйлцээд эхэллээ л дээ бидний харангуудаа. Тэгээ тэрнийг холбоочондоо мэдээлээд тэгсэн чинь анги ирээд тэгээ тэрнийг буулгаж авсан. Тэгэхээр тэр үед бол яг нэг 200 гаруй хүн байсан гэж одоо алдархан мэдээтэн. Тэр намайг тэр фронтон дээр намайг гисэн болоход таасан манай намайг хорооны ёо намайг давчааны дараа гаргасан тодорхойд одоо намайг архивд байдлыг байлаа. Тэр үед бол одоо 500 төгрөгийг буулгаж авсан гэдэг юм. Та түрүү над хэлжсэн. Жишээ нь одоо манай энэ одон медалиуд бол одоо нэг хэдэн төрөг дагддаг болоо яа гэх юм. Тэгээ тэрнээс үнслээд одоо надад энэ эх орны тань нэг хоёр дугаа зэрэг одон шагын суучртай юм аа. Тэгэхээр энэ одон маань одоо та нилээ хэрэгтэй гэсэн. За одоо Оросын холбооны улсад өнгөө зорчно. Виз одоо шууд авна. Тийм ээ. За онгоц поездор өнгөө явна. За юу Оросын холбооны бүх орны одоо ч үдэ төгөн Оросын шата. Хайт мусын далагаас харта далаа. Харин үүнийг үнгүй сорн зүйл. Оршин сэтгэл сурахгүй бол яваад л байна. Нэг үе бол манай дөөнөр Чехад алуу хаачсан дахид бол өөрөө би ерөөсөн сар дор нэг удаа очдог. Тэгээд манай дөөнөр үнгүй л яваад байна. Үнгүй л яваад байна. Манай дөөнөр одоо нэг Улаанбаатар сархан орхос амархо юм бол зүгтээ бараа гэдэг нь гэдэг чинь Улаанбаатар. Тэгээд яагаад өгчтэй дээр энэ орчин чинь үнгүй байхгүй зүгээр явна. Та энийг харуулаад явах үнэлэх харуулах уу? Үнэлэхтэй, үнэлэх л байж шээ. Одоо дараас нь энэ ч байж байна. Одоо энэ чи хараад бол Оросын ардын мөн чинь манайтай адилгүй ээ. Хамгийн их зовл үтсэн усуудэр дайны энэ удангийн чи хараад бол одоо ерөөсөн үнд хоёрыг чи хараад бол ямар ч олон хүн яриад тал битүү одоо дэлгүүр оршоо тэр дээд ясан чөлөөтэй зай тавиад л өгөн хамгийн дурд өөрөө очгоод чигээд явна уу косоор тэр дугаар харагдан дараа таны хүүхдүүд одоо бас үнгүй сурж байна гэсэн. Миний хүүхдүүд бол одоо үнгүй сурдаг зүгээр. Гэхдээ миний одоо нэг охин бол яг хөө усыг сургуулийн багш байж байгаад энэ Путин дараагарээд одоо асуурын төрд нэг хүнийг сургая гэсэн. Тэгээд тэр үед нь би одоо хүүхдээ явуулчихдаг юм гэсэн. Өөрөө би шалгалтанд нь орё гэдэг нэг 50-аад хүн ороод тэр үед ганцаараа ганцхан Оросын талаас өнцөргөө сургасан. Тэгээд тэр Эрдэнэкэн зэргийг Оросын дээр амгаалчихад Москвад. Тэгээд одоо ирээд Монгол улсыг сургуулт англ орсын төвийн дахиад хийж байгаа л да. Сайн тэргүүн хийж байгаа. За би нэг зочин аваадахыг. За оо сайн нэг хүн залгаж байна уу? За та шууд утсаар холбогдлоо. Тань баярын дөргиа. Байна уу? Байна уу? Холбогдсон байна та. Оо тасарчлаа да. Тэгэхээр үзэгчдээ манай өнөөдрийн энгийн яриа нэвтрүүлэгт оо өнөөдөр 5 сарын 9-ний өдөр Ялтын баярын 71 жилийн өдөр Ахмад Дайчин соёлын говьяач сэтгэлтэн түүх ухааны доктор профессор Эрэнцэнгийн Лусан Балдангоо оролцож байна. Чөлөөлөх дайнд буюу 45 оны 8 сарын 10-нд Монгол улс бүгдэн Монгол ард улс тухай үед 9-ний өдөр Зүлөөбад улс Японы дайн зарласны дараа нэг өдрийн дараагаар дайн зарлахад гар уу оролцож авсан юм Буура Ахмад маань оролцож байна. Энэ жил нас өдөр 93 дахь насаа зоогөлж байна гэж би танаас төсөөл нэг юм асууя. Гэхдээ өөрний асуултуудаа байсан уу? Аа тэр болцсон. Түрүүн та ярьцсан болохоор би асуусангүй. Гэхдээ бид тэр 70 жил орсахнар гэж одоо хамгийн маа хэлэхсэй. 21 онд Бөөсөндөө баригдсан байсан 500 мянган монголчууд бол сая 500 мянган хүнтэй болтлоо баг өсөд дэвжээд үйлдвэр заваадтай Эрдэнэт дархан Улаанбаатар гэдэг хоттой ийм мот болоод ингэж байжсэн нэг өдөр л одоо арчил гарч ирээд энэ ор сахнар эггүй гэдээ би төгөөд явуулчлаа. Энэ орсын хүн ямар хүн байдг юм бэ? Та хамт мөр зэрэгцээд байлдаж авсан хүний хувьд орсон гэж ямар хүн чанартай хүн байдг юм бэ? Гэхдээ тэгээд тухайн үед энэ саавал гаргаа шаардж байсан хүн бол одоо туйлын их зөв шийдвэр гаргасан гэж өөрөөгөө үзэж байгаа юм л да. Зөвхөн бидний бодлоо миний хувийн бодлоор бол тэр их гэцүү байсан. Яа, тэр гэцүү юм даа нэг бол нэгдүгээр тул одоо тэр хугацаа давчих уу гэвэл тэр одоо бошоо гаргаад шаардаад байдаг.
Баргал хөөгд гаргасан шүү. Нэг үгээр хэлвэл одоо бид чинь хөөгд гаргалаа шүү дээ. Төгсөө. Гэтэл одоо өөрснөө хэдхэн хүнтэй эрэгчлөөг хамгаалуулна гэ таны хэлдгээр одоо галхын голын байлдаанд одоо 10 гараа сая 10 гараа мянган хүний надаа чи хэл дээрээ бол тачаад 20 халах голын байлдаанд 24,000 босоод гэсэн босоод энэ бол одоо нүүр маань төлөөд гар хөлийн байхгүй болгоод ингээд чахтуулаад бүр дээр чархсанаг үтэн нэг гэсэн ам өргөдөөд ингээд энэ чинь нийлээд бол 20 гараа болж байгаа хохирлын нүүр зөвшөлтийн 24,000 хүн. Араа манай Монголын 1,000 хүн ойлцоо. Монголын бол 1,000 ширхэггүй. 1,000 ширхэггүй маань халах голын байсан. Одоо хэдэн төр чинь одоо юу орж байгаа юм гэдэг зэрэг өөр 36 оны 35 оны 1 сард галхан сүмийн тэнд болсон нэг Япон багтаргыг буудсан буудлаас сонсоод Японы тусаа Монголын нутагт дусч байгаа нь тэр ингээд одоо Монголын хүнийг тэнд алсан. За ингээд тэнд алгдсан одоо хоёр хүн бэ. Тэр хоёр хилчин бүгдийг нийлүүлж үзээд л одоо нэг мөрөг юм багас. Тэгээд одоо зөвшөлтийн 24,000 зөвшөлтийн энэ одоо хүнээр одоо тэгээд тусгаар дэхээ хамгаалуулчаад тэгээд одоо чи нэг 20-30,000 хүн байсаа манай дарга нар галчглаа. Ийм үтер дээрээс одоо чи буруутан байхстаа гэдэг ингээд загнаатай гэдэг чинь бол нэг л ач мөчд санагддаг юм л да. Яагаад өгтэй зэрэг тэр бид төрөнд яриа өргөлжлээд яг тэр дээрээс давчилж байгаа тэр дээрээс багтааг тэр хэлмэгдэл гэдэг чинь цаа талд нь тэр Сталин өөрөө хэч үзээд гэсэн юм биш. Тэр чинь дамжуулж байгаа тэр хальмэг өөрөөд энэ Монгол төрхтэн тэр Монгол байжсэн дотоодыг хамгаалах газар дотоод явдлын яамны харьяа асууд чинь зүгээр суугаагүй юм аа. Тэр их аюултай асууд байсаа. Тэр ч одоо маршал Чойсон руу бүгдэн хэцүү хүний эрхэн дугаар уншлаад тэр чинь. Аль аль нь даяар байсан бэ? Тэгэхээр тэр чинь одоо ингээд бас нэг юм чинь нэг зэрэгцүүлж үзээд бид ер нь тусгаар тогтно гэж яриад байх юм. Энэ ер нь яаж хамгаалж. Одоо бидний төрчл одоо та бодоод үз. Бидний төчн одоо Энэ 45-аас чинь яваад мөн өөрсгөө одоо лусан дам баан тэгээд манай сунгаас л сумгийн дараа Ахмад цартай цартай хүн нэг зэрэг тайм тойл голын усанд одоо урсаад морьтой бол ингээд нас орчихч байлаа шүү дээ. Тэр ч одоо тэр жихэн ортол одоо долнороо цаашаа том жижиг голнуудыг нэг юм эргэж буцаж ингээд танцараад 20 гараа тийм том гол мөрөнд дамжилт юм байна. Долнороос жихэн хот хүртэл. Аа за. Тэгээд өгсөн усуд байж байна. Тэгэхээр чинь одоо тэгээд тэр үн чинь одоо ерөөсөн тэр морин дэл дээр л одоо 9 сарын 8 сарын 9-наас эхлээд л одоо тэр жихэн төлөөлөх хүртэл хугацаанд чинь нэг чамраагүй тэр л ер нь ямар янзтай байсан санж дээр хэлсэн цолд одоо ерөөсөө морьч нь бол дөрвөн хөл нь одоо дагуут нь хөлсөн болж одлаа хэд зүтгээд л одоо тэр тэрхтээ дачанг бүнтэж явж явж чадахгүй ухрахаар хөлсөн өмрөө тэгээд зогсчихдаг шүү дээ. Аа тэгээд хүмүүсгүй болоод гатаж өгөхгүй гэж нэг энийг хамгаалсан байхад ингээд хаана одоо жилдээ нэг жохол төвөгтэн гэнэ яг нэг ганц хоёр сая төгрөг өгдөг байсан. Тэгэсэн мэт одоо галх холын гад нь урд нь өгсөн одоо шинэ сайд одоогийн шинэ сайдын зүйлээ шинэ сайд бол намар өгөөгөө тэгээд зөвхөн мөнгө байхгүй гэж хаад хайчихсан. Мөн гомдмор юм да за нэг жочин очлаа. Өөрийн тэгээд явуулсан бол өдөрт ер нь ямар шиг амттай байна гэсэн жоо юм да тийм л ухамсарын хэмжээтэй уцтай байд ажиллаж байна шүү дээ. Одоо залуучууд маань зарим талаараа бол одоо энэ дээр юм ойлгох чадамж муу байна. Дандаа одоо хайтаагүй л нэг жочин авчлаа уцсаар. За таныг сонсож байна. Аа сайн байна уу? Аа баярын мэнд үү яа танд? Ахмадаасны дэлхэн болсонгоос ялтын баярын мэнд хүргэж байна. Тань ялтын баярын мэнд хүргэж байна. Баярлалаа. Араа тусцгаа сайхан харагдаж байна. Сайхан харагдаж байна. Хурдан байна. Юу гэнэ та дахиад хэлэхгүй? Манай аав. За. Ахмадаасны Хоронда аргачаа гэдэг хүн байсан. Аа энэ хүний аав нь Ахмад дай чинь хорондоо аргачаа гэж хүн байсан гинэ. Аа.
тэгээд пара тоцсам сайхан харагдаж байна. Пара тоц сайхан харагдаж байна. За баярлалаа. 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 Утаан ачааргуултаа сайхан өндөрөө. Ясны маягийн мэдээ хүргье. За баярлалаа. Танд мэд өргөж байна. Сайн ярьсан хүний аав нь хорондоо хүн байсан байна. Танд тэгээд пара тоц сайхан зогсож байна гэж хэлж байна. За дахиад нэг хүний утас авчи. За би сүлч хүний га утасыг авчи. Таныг сонсож байна. Сайн байна. Орой минь түргэ. Аа сайн байна. Жохон чанд ярихгүй юу? Их орой тосны байри бай. Я. Аа байри минь түргэ. За нэг хоёр асуулт. За. Хат хотын тайд манайх нэг хүний чи 23,000 орч зэрэг алдагдсан гэдэг. Дайн болохоос өмнө манайха ямар ч дайн болоогүй байхад тэргийнхаа унсуудыг олон чигсааны ураг, астан ураг, зам нараа устгаад ураг дуусч исэн. Харин дайн гарчээд нэг юм зогссон баг. А хоёрдугаар чи юу зөвлөлтийн ард түмэнд монголчууд ч чин үнэнчээр дуссан ард түмэн энэ дэлхий дээр байхгүй. Энэ ганц Монгол төсөлж ирсэн тухайн үедээ тийм ээ. А тэгээ гурвар асуусан. Зовсон бандангуу та их орны дайны нөгөө 50 жилийн ойгоор манай ямар усууд Москвад очсон бэ? Энэ асар дуршинтай ярина уу? Танд эрүүлэг сайн сайхан бүхнийг хүсэн ерөөё. За баярлалаа. За би хэлээд хийя. За сая хоо ингэж асууж байна. Гурван асуулт тавилаа. За. За нэгдүгээрт халах голын дайнд 1000 орчим монголчууд зөвлөлтийн талаас 24,000 улаан армийн дайчид нас барсан гэж яриад байна. Дайн болохын өмнө манай монголчууд өөрсдөө алтан ургийнхаа улсыг хятад дуус байсан баг. Тэгээ дайн болж л нэг зогссон юм биш үү гэж нэг асуулаа. За юу хятад дууссан? Алтан ургийнхныгаа хятад дууссан байх. Алтан ургийнхныг тэгж. За та нэг товч хариулах уу? Гурван асуулт би дараагийн асуултанд танд хэлье. Тэр таны хэлдэг үнэ алтан ургийнхч нь бол энэ дайнтай холбогддог бай. Энийг бол одоо тэр Чингисийн удмынхаа нэг устгаж байгаа нэгэд одоо ерөөсөө тэр тайж байсан усуудыг одоо бүгд нь одоо сөйтгээд ингээд ноёд хошуу ноён байсан усууд нь тэр ч одоо байжсэн усууд нь бүгдийг нь барьж яваад ингээд бодлуулаа хийсэн юу аргамж аваад одоо зарим одоо кэн одоо ер нь бодсон да. За үнэ юм байна. Дараагийн асуулт хоёрт бид нар цаг хугацаа бага байна. Одоо 3 минут хугацаа байна. За зөвлөлтийн ард түмэнд дайны үед бол зөвхөн одоо монголчууд бол жинхэнэ чин сэтгэлээрээ тусалж ийсэн. Монголоос өөр ард түмэн байгаагүй гэж байна. Мэдээ зөвлөлтийн үрдүүлэлтээр тэр таны хэлдэг зөвөө яриа байхгүй. Монголын ард түмэн шиг одоо зөвлөлтийн хөрний дайныг эхлэхээсээ дуустал одоо тэг чин сэтгэлээсээ зүтгэж байсан ард түмэн энэ дэлхийдэр байгаагүй юм аа. Байхгүй. За. За дараагийн сүүлчийн асуулт ингэж байна. Эх орны дайны ялтын 50 жил гэдэг чинь 45 дээр 2005 онд улаан талбайд болоход ямар ямар хүмүүс очсон таныг тэр талаар ярихгүй юу гэж байна. 2005 онд вообще 45 гэдэг чийлээ 45 дээр 95 онд 1995 онд ялтын 50 жилийн ойгоор улаан талбай дээр очсон хүмүүсийн тухай таныг яриач ээ гэж байна. За уучлаарай би одоо сайн санахгүй байна. За тэр үед одоо ямар хүн очсон юм бол одоо ядангийн хэн л одоо ойлгож байгаа тэрнээс түрүү чимхэн улсуудыг ганцхан тавьч биш одоо жармираар ямар улс очсон тэн тухай тусгайд нь улс орж байсан юм уу юм уу би ер нь тэрийг сайн санахгүй байна шүү тийм одоо ер нь мэдэхгүй л байх юм. За лосон болдонгой нэвтрүүлэг дуусахад 2 минутын хугацаа байна. Би танд нэг төсөөр асуулт тавья да. Дайнтай чууд дайнтай чууд холбоогүй юм аа. Би ер нь орсон зочин болгоомжхоо асуудын нэг асуулт өгдгийг. Энэ ардсан нийгэм танд хэр сайхан таалагдж байна? Энэ хэр сайхан нийгэм бэ? Яа ач харгалтай сайхан амьдарч чадж гинүү? За ардсан нийгэм төл яах вэ? Нийгэм сайн муу юм байлгүй яах вэ? Одоо энэ нэг дандаа муу гэж болохгүй энэ ч одоо сайн тал нэг бол одоо хүний эрхчлөө гэж одоо би энийг тагна дуршах одоо тэгээд тэр хүний эрхчлөөний талаар өмч өтрмчих эрхчлөө энэ тэргээд одоо бишгүй сайн юм байж л байна. Тагнах дурших нь бас эрхчлөө. Тагнах дурших эрхчлөө гинэ. Би энийг бол одоо тэр чин төрөнд нэлээд өсөй тэг аюулгүй хамгаалгүй болоо. Хэчин тэгээд татж болголаа шүү дээ. Газар болгоод. Тэгсэн. Ингэлээ шүү дээ. За тэгээд ийм янз бүрийн одоо хард цэрддэг ийм
жормыг болоод арилгасан болоод их зөв юм шиг байгаа юм. Тэгэхдээ одоо анхаарах юм зөвхөн их байдаг л да. Жишээлхэд бол одоо эдийн засаг гэхэд л заавал одоо хэрвэл хараад л одоо энэ алтхуулаад байдгаа яаж байгаа нь одоо нарийн сайхан голнуудаас үүдгээд за нүүрсүүл яах вэ одоо өөр хэрэг. Тэгэхдээ нүүрсийг угааж байгаа нь нэгэд одоо хөрсөн гүний усыг сүйтгээд энэ ширгээд байгаа чинь одоо таримтай холбоотой юм биш үү? Өөрөөр хэлбэл таричин дээр Японоос одоо ус угаар утгаа цэвэрлдэг юм аавнууд гэсэн өгдөг юм бол одоо яаралтай аваад тэрэнийгээд ажилд оруулмаар байна шүү дээ. Нүүрсүүл өөр хэрэг. Тэгээд цаашлал одоо эдийн засгийн талч орцгүй соёлын талч орцгүй ер нь одоо чин эвгүй юмнууд их байдаг л да. Алиныг л жорох вэ? Би ухаан жишээлээ сургуулийг хэлий. Хувийн сургууль гэж одоо энэ сургуулиар яах юм? Чи улсын сургууль байгаа усудаа ажилтай болгож чадахгүй байж хувийд дээр нэг баахан хутлаа тэр хувийн сургуулийн хүн чи ямар хүн авч яах вэ? Улсын сургууль болон чалгалт нь тэнцэхгүй. Дандаа муу сурчаа усуудыг дипломог ингээд нэг цинкэр малгай цинкэр уцсанч чөтөг лоорийгээд л одоо тэднээс нэг баахан мөнгө аваад ингээд ингэж энэ зүгээр лоорийн асуудал. Би танд ганц зүйл жишээ хэлгээ. Одоо энэ сонсч байгаа суудлаар хэрэглэх анхаардаг хүн байж магадгүй байна. Гэтэл бол ингэж сурахгүй байна. Хувийн сургуулийг. Дунд сургуулийн ахлахангнуудыг сурвалж байна. 8-аас 11 дэх удаа 12 дэх удаа ангиортэл 2-3 жил жилвэр одоо 60 мянган юанаар хөгжөн зургаад хэрвээ сурахгүй бол буцаагаад уучлаарай болсон болтонгой цаг дуусчлаа хамгийн гол нь тэгэхээр манайх шууд явдаг уулын танд маш олон асуулт тавьмаар байдаг тэгээ дахиад танд ялтын мэри мэндийг дахиад хүргэе баярлалаа 100 насд 6 дэх таяг тулаарай гэж хүсэн танд та амуухан байна маш амуухан байна тэр өнөөдөр ялтын баярын өдрөөр та бүгдтэй Монгол улсын соёлын гавьяач зүтгэлтэн за нэгц үндэсний байгууллагын байгуулгад зөвлөх хэрэгтэй мэдээлэл судлал академийн гишүүн Москва төвтэй цэргийн шинжилгээний доктор цэргийн түүхийн доктор профессор Ахмад Айчин Эрэнцэнгийн Ловсон Балдангоо та бүгдтэй уулзлаа харамслаа нэвтрүүлэг маань ингээд дуусчихээн энэ нэвтрүүлэг өнөө ороо давтна маргааш өдөөс өмнө давтна энэ нэвтрүүлгийг facebook.com Улаанбаатар буюу Чингис хаан гэсэн фейсбુક дээр тавина YouTube сайтын A59go гэсэн өөрөө би өөрийнхөө аккаунтээр тавина мөн LCN телевизэд байдаг бүхэл Facebook Twitter одоо юу гэдэг тэр болгон дээр тавигдчихлаа баярлалаа үзэгчтэй